Нэг, хоёр, гурван, сайн байцгаана уу? Дэгийг гүнд байна. Дэгийг гүндийнхаа шинэ бичлэгээр тавтай морилно. За, өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Би хэлнэ мөн ороод ганцаараа ороод жоохон ойр зүр юмнууд авсан. Тэгээд тэрнгүүрээ TikTok next туршнаа нэгэн туршин. Тэгээд эхлээд ийм сүү байна. Би жоохон ууцсан байгаа уучлаарай. Үлэнтэд байсан. Тэгээ Oreo энийг би бичсэн байгаа. Одоо шууд дотор нь одоо юу вэ? Гэхдээ ингээд сүү хасарч байсан. Бүр аймар за ишийг орлуулах юм бол би олцсон. Чихчлүүр. Энэ за. Гэхдээ зүгээр хи хи. Oh my God, oh my God, oh my God. Өөр цайлгасан. Энэ залуу бол Багийн дүү болох Гэрлэгийн найз залуу билээ. Гэтэл тэр найз охинтой байж өөр охинтой яриа өргөн зогссон тухай зочид. Гэтэл үнэндээ тэр охин нь манай хамраа байж таарав. Тэгээд удалгүй байж удал Гэрлэгийн найз залуу Гэрлээ рүү түмээ өөр залуутай тийвэрлдэж байгаа зургийг нь явуулна. За, хийцэн шүү. Гэрлээ ч тэр зургийг ахдаа харуулснаар Баги түмээг олон залуустай зэрэг уулздаг охин байсныг мэдэж авна. Агаа. Нөгөө байлтай эгч та хоёр зүгээр найзууд юм уу эсвэл үерхэж байгаа юм уу? Чимгэндээ явуулсан. Байж би нэгээс хөлдөөч үзье. За, одоо тэгээд нэг юм гурван тэгээд ийм нэг юмнууд байна. Манай Чингүнээ тийм хүүхэд биш. Би тань шиг худлаа охидыг мэднэ заа юу. Та одоо зүгээр намайг Зэнэр да. Тэгээ энэ сүг бүгдийг нь Түмээг үүгээс нь хол байхыг хүсдэг. Учир нь тэрээр Багийг зөвхөн хичээлд нь анхааруулахыг хүснэ. Ой. За, энэ би сүүнд 10-аас 10 өглөө тэгээд манай Орео зэрмэг юу болох юм би мэдэхгүй байна. Юу ч гэсэн энгийн Орео ганц үлдсэн байх шиг энэ идэе. Хоёр зарим хийд идвэл ямар байх вэ да? Хоёр зарим хий л да. Бид түмээ түүнд ямар их хайртай байсныг олж харна. Тус орой Гэрлээ Чингүн хоёр хотоос задгай гарч ирсэн. Ингэхдээ Гэрлээ түүнээс энэхүү асуухад Чингүнээ тэр даруй асуултаас мултан мэлзэж. Чи манайхын найз охинтой танилцсан гэсэн үү? Юу яриад байгаа юм бэ? No. Тэр тэгж байгаа юм уу? Баярлалаа худалч юм бэ? Хайраа, чи надыг дахин уншуулсан. Итгэчихлээ. Дээр нь Гэрлээд чи итгэж үздэг. Тэгээд Гэрлээ энэ үедэл Чингүний буруу байсныг ухаарч партиг хаян явдаг. Гэтэл Гэрлээ harшин яаж гэртээ харихаа мэддэггүй. Тэгээд Гэрлээ ах руугаа залгатал ах нь хичээлээ хийгээд утсаа сонсдоггүй. Заавал. Сайн яриа утас салхи болчлоо болчлоо. Сүүлдээ бүр аргаа барсан Гэрлээ түмээ эгч рүүгээ залгаж байгаа газар нь хүрч ирээд аваад явахыг гуйдаг. Та намайг ирээд авч чадах уу? Намайг удлаа авахгүй. Тэгснээр түмээ тун яаралтай Гэрлээгийн байгаа газар руу яран хөдөлдөг. Гэтэл энэ үед зам дээр нэгэн согтуу жолооч гарч ирэн замын голоор дайралзан ирнэ. Тэгээд Гэрлээ түмээгээ эрхийн дааван дээр нөгөөх машинд мөргүүлэн ухаан алддаг. Энэхүүгээр бидний бэлдсэн бичлэгийг өндөрлөж байна. Үүнээс цааш тус кино хэрхэн яаж мэргэжлийг та бүхэн өөрийн биеэр үзвэл илүү сонирхолтой байх болов уу? Цаашлаад тус бүтээл дээр За, би гэс хөлдөж зэн юм. Хэрхэн яаж үргэлжлэх? Түмээ яагаад хоёр залуутай Хөлдөж. уулзаад байсан? Нээрээ би нээрээ сум явна момно гэж тэгсэн шүү дээ. Тэрийгээ тэгээд нөгөө нэг бэлдсэн байхгүй. Бэлдсэн. Бэлдсэн ч гэж тий худлаа. А маргааш. За өнөөдөр хэд юм бэ? Гэж та хараад байна. Өнөөдөр 3 сарын 26 байна. Тэгээ 27-нд маргааш явна. Өнөөдөр явъя гэж байгаад хойшлогдоод, тэгээд өнөөдөр цасан шуургатай гэж тараа, тэгээд хойшлогдоод би өглөө хэлсэн шүү дээ. Тэгээд маргааш өглөө 6 цагт эрт явахаар болсон. Тэгээд би бас өөрийнх мөнгөөр аваагүй. Миний нэг эгч маань надаа 10к дотор юм аваарай гээд би тэгээд авсан. Тооны машинаар бодоод авсан. За тэгээд дараагийн нь бол энэний задлаа зөө. Энэний задлаа. Энэ нөгөө нэг Greenmix рекламад байдаг энэ энэ задлаа зөө. Дууссан биш. Энийг задлаа. Чи уулзах барих найз байдаг юм уу? Яасан асуудал гарав. Энд миний найз байгаагүй. Би өөр хүмүүстэй уулзаж явах юм. Чи ганцаараа хэзээ юм уу гэж харах. Үгүй ээ, чи хол байна. Чи дээр нь оёдол хийж байгаагаа сонссон. За хэцүү юм аа. Тэр найз нь ээжийнхээ оёдол хийхдээ устдаг байсан бээлийг гаргаж. За нэг ийм юм байна зөө. Энэ бүр гүзээлзгэн мүзээлзгэн айгүй олон төрөл хийсэн. Тэгэхээр би арай дуртайгаар энэ харыг авчихсан л та. Тэгээ энийг Акмаа маань ер нь тэндээс гарах нэг хөгшин ирлээр очлоо. Амьдрах ямар ч идэвхгүй болсон нөхөр байдаг. Охиныг чинь алсан хүнээс өшөөгөө авчхаа биз дээ. Одоо яагаад гутраад байгаа юм бэ? Би хар татвартай болсон. Эмчилгээгүй. Ингээд байж байгаад л дуусъя. Ингээд найзтай холбоотой нь байж болох цэргийн салжуурыг шүүдэг. Леон нэр чи үүнийг надад өгсөн. Үүнтэй холбогдоорой. Тэр хэдэн цагтаа нэг хоригдол төвөд явж байдаг. Урд нь явж буй нэгэн Би энэ хоёр хичээ өлцөнгөн замдаа явсан юм. Багийн дараачих нь хийх өдөн тэр замын гэж. Тэгээд энэ 10-аас 10. За. Дараачих нь энийг бас би жоохон хийж бас замдаа идэнэ. Таван удаагийн зэллэгийн хэрэгээр баригдаад шоронд орох гээд явж байгаа. Тэндээс хөдлөөд явж байтал нэгэн ачааны тэрэг хаалт хэвтэрч орж ирээд бүгдийг нь мөргөж сүйтгэв. Би нэрээ энэний тухайн нэг юу ээж би TikTok. Джессика бас боломжийг ашиглаж гаваа талаад тэндээс зугтлаа. Навш гэж шал дэмий хамаг мөнгө хаячихжээ. Тэгээд дотроос нь хар баяртай баахан гарууд бууж ирнэ. Тэгээд автобус руу орж, "Ой, ноосоо шид. Чи бидэнтэй явна." Гэх үед нь шийр босч ирээд түүнтэй зодолдоно. Нэг багтай нөхөр манай шийрийг яг араас нь хутгалах гэж байтал нөгөө эмэгтэй цагдаа босож ирээд түүнийг хамгаалдаг. Даанч өөрөө хоторгуулчихна. Шийр зодолдож байгаа царайг нь харахад багийг нь дээшлүүлтэл шивээс нь харан оруулна. Даанч нөгөө хар жип ирээд шийрийг дайрчихна. Шийр ухаан алдчихна. Өмнө нь цагдаа байсан дурсамжаа зүудүүлж байгаад эмнэлгийн орон дээр сэрлээ. Тэр үед нь Атман болон нөгөө хорт хавдартай хөгшин нөхөр тэсийгээр ирчихсэн байна. Атман надтай уншин ярилцдаг хоёрхон хүн байсан юм. Хоёулаа ингэж дуусгах гэж. Би миний учрыг олно. Чи харин Леон. Байж би таваг аваад ирээ байж. Тэгэхээр цагдаагийнхан дунд мэдээлэл Би сэдрүү хийм таваг аваад ирээ. Одоо шууд өнгө өнгөөр нь. Үүнийг чимээгүй бас хурдан дуусгах баг хэрэгтэй юм байна. Тэр үед нь цагдаагийн дарга хөгшин Приказыг цагдаагийн үйлдвэрийг нь харуулж өгөөд багаа бүртгэж үүнийг хий гэх үүргүүд өгнө. Энэ хөгшин цагдаагаас тэтгэвэртэй гарсан бүртгэж байжээ. Бид нохойнуудаас Чи бүгдийг нь асууч. За ингээд эвгүй гаруудаар асуудлыг шийдвэрлэх бололтой. Яг энэ үеэр нөгөө мөрдөгч нох дээр судлах гэж юуг суудахдаа болдог туслахтаа тайлбарлаж өгч байдаг. Хөгшин Гүлказ, Атаман, Минсу бас ажлыг дуусгадаг нэг цэвэрлэгч нар нийлж хүний эдгэрэхэд наймаалдаг гаруудыг эзэмлж байсан юм байна. Харин одоо Минсу хөтлүүд байдалтай. Атаман цэвэрлэгч хоёр шалан хөгшин Гүлказ хөтлөн хүчтэй болцсон байгаа юм байна. За ингээд Гүлказ багаа бүрдүүлээд хамгийн түрүүнд эмнэлэгт байгаа манай шийр дээр явж очиод санал тавина. Шийр бол бодит цагдаа нарын эсрэг ажиллаж Pink, байгаа pink-ийн дараа нөхөр юм байна. Энэ хэрэгт туслах юм бол ялаас нь 5 жилийн yellow тэгш. Шоронгийн өрөөнд уйдаж сууснаас дээр эмчилгээ авах цуулж Тэгээд ногоон Pink, pink. Манай эдийн хийх ёстой ажил нь дөрвөн баригдлыг барих ёстой. Эхнийх нь Паксинтэ. 2 жилийн дотор 8 хүн алсан цуврал алуурчин. Бүх насаараа байсан. Ким Чанмин. Ингэж. Шоронгоос ороход 907 өдөр цагдаа нараас зугтаж амьдарсан. 57 цагтаа түүнийг эсэх болж согтны арга хэмжээ авахуулж тушаал буурч цахимгаа асууж байсан. Сайн. За би ингэн дараа. Ноосон шиг. Тэр бол мафийн босс. Манай Атума энэ нөхрийг найзынх нь үхэлд буруутай гэж бодож Омарай энэ баг болчих юм шиг санагдаад байгаа юм. Байж би ингээ өөрөө тавьсан байхгүй та харуул. Ингээд өртсөн байхгүй юу? Тэгээд одоо happy. Happy дагай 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 гиний ирвч. Subscribe. Ой чи гараач ээ новшоо. Яасан бэ боосоо? Бацааныхаа дэргэд бас нэрээ бодоод жаахан томрох гэж үзнэ. Аа, ёо, миний анд гарцээ бо гэд гараа өгсөн чинь нэг далайгаа манай босстой яа миний доор ажилладаг байсан. Энэ хардаа болоод байна хөөе. Болоод байна. Энэ хард болоод байна. Оо, болоод байна. Болоод байна яг. Раби. Ээ, чиний ардаа. Оо. Ээ, чиний ардаа. Ээж. Энэ хараа. Нөгөө шивээснээс хүн босоод бариад манай гурав харин ингэж явчихлаа. Тэгээд ярьж байгаад Атаманы найзыг алсан хүн бол яалтчгүй энэ мафийн босс. Тэгэхээр нөгөө мафийн босс өнгөнийг хурдан олж угшийг нь тавихаар боллоо. Мафийн босс өнгөнийг хаана байгаа вэ гэдгийг зүгээр асуух ёстой хүн. Нөгөө саяын баригддаг туг өмсөг залуу даанч түүнийг мөрдүүлж булаагаад аваад явчихсан. Манай гурав харин түүнээс юм асуухаар түүнийг байцааж шууд чи хэн бэ гэтэл шууд маа тэгснээ шийд мөрдөгчөө ингээд нэг За уучлаарай юм олохгүй. Бодол мэдэл мөнгөн мөнгөн нэ. Зэн 60-аас одоо 9 Таньдаг хүн чи юм бол буцтаад асууж ач дээ. Би очиж байгаа бүхээ мэдэгдүүлж болохгүй. Чимээгүй очиж байгаа алах гэж байгаа юм. Юу гэд буугаад иртэл хоёр цалаа байчхаад мафийн босс өнгөн хамт явж байгаа. Манай их цуврал авирагчдын талаар мэдээлэл өгсөн эмэгтэй хүртэл ирчихжээ. Нөгөө эмэгтэй айгаад бөөн юм болж. Та нар түүнийг гаргахгүй Дахиад Тэр үед нь хоёр цагдаа алуулсан талаар мэдээлэл ирж манай шийр очиж бичлэг үзэхээр явна. Нөгөө хоёр нь харин бүсгүйн гэрийг манад иртлээ. Алуурчин аль хэдийн ирж гисэн тэнд нь ажиглаад байж байна. Шийр бичлэг Айгу ой нэрэн мөрөн болсон. За дараа нь энийг цилиндр илүүлээ. Энийг идэ. А тийм шүү дээ оноогоо хөө мартчих. Энэ арваас авахсан шүү дээ тий. За одоо энийг идэ. Энэ бүр миний хамгийн дуртай. За бодож бодож авсан. Аймар. Нөө милк шоколад идэн шүү дээ нөгөө өмбүүтэй. Тэр авах гэсэн чи байхгүй дууссан юм шиг билээ. Somebody to know, somebody to have, somebody to know. It's you say, I beg I beg Шудлал. Хугарчлаа сая. Тийм. Би хэлж болно. Гэхдээ та хэд яг хэн юм бэ гэж болно. Хөөх яасан да хэнийг ч мэдэхгүй баахан гарууд хамаг нууцаа ярьчихсан байх нь шүү дээ. Тэр үеэр нь цагдаагийн ахмад тусгай албаныхантайгаа ороод ирлээ. Тэгсэн ард нь нөгөө Япон боссын шивээстэй туслах нь байж байна. Тэгэхээр цагдаагийн дарга буруугч байжээ. Албаар манай хэдээр дайснаа олуулаад Якуза нарт өгөх гэж байж. Шийр нөгөө шивээстэй багийг таниад сарванд гэсэн ч буу тулгаж байгаад л аваад явчихлаа. Бид чамд хэдийг өгсөн. Зөвхөн мөнгө өгөөгүй. Хэрвээ мафийн боссыг бариад өгчих юм бол чамайг бүхний дээр Халуун гараар барьсан чи бүү. Хайлчлаа. Одоо та нар яагаад ашиглуулснаа ч мэдлээ. Ямар ч сумны нөхөхгүй. Осол болсон. Одоо би энэ хавь цэцлэн цэвэрлэнэ. Хүрч байгаа сүмийг шатааж цагдаагийн нар кино байж байгаад яг өгсөн өгөөгүй шалган шүүмээ дөө. Манай гурав хөлүүлчихсэн байж байна. Ямар нэгэн арга байна уу? Бодоорой. Бод бод. Надад нэг арга байна. За би энэ тэнд байгаа шүү дээ. 10-аас 11 өглөө. Тэрний хуйтайз машинтай хаазаж ирээд гаднах нөхдүүдийг нь мөргөнө. Эмнэлэгт байхад түүнийг дуусгах гэж оролдсон ч манайхан чон санааныхаа ачаар амьд үлдсэн юм байна. Манай гурав атаманы булчингаар ямартай ч сугалаа. Дааж нөгөө хоёр нь ухаан алдаад уначихаж. Атаман хоёуланг нь гаргаж ирээд шийрт аргагүй эрхэнд хиймэл амьсгаар хийлээ. Нөгөөх нь гэнэт сэрсэн чинь атаманд үнсүүлж байдаг шүү. Шуудан хүү па тэд бослоо. Зүгээрээ хэн ч хараагүй. Тэгээд ухаан алдсан Джессика руу явлаа. Тэгсэн нөгөөх нь зүгээрээ зүгээр би амьд байна. Цагдаа нар ирээд нөгөө тусгаагийнхныг бариад явна. Цагдаагийн дарга оруулсан гэдгийг нь мэдчихэж. Яаж гэж вэ? Нөгөө мөрдөгч дээр очиж хүүхэн цэгээрээс байцаад байхдаа манай хэд мөрдөгч сэжүүр өгсөн юм байна. Атаман За тэгээд энэ хүртэл үзсэн чамд болон танд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзах түр баяртай. Хайр түшээ. Subscribe дарахаа битгий мартаарай. За баяртай өрхнүүдээ сайхан амраарай. Маргааш 6 цагт уулзъя. Пока..